За эргүү уулзаа уулзаж байгаа да. Татвар мэдэрчтэй. Лүкүм болон эхлээд бэлэн болсон байна. Тэгээд хөгжтэй аймаа нь яваад эхэлсэн байх тий. Өнөөдрийн дугаараар болохоор Bad Boys Good Boys баг тэгээд юуны Өдөөгийн баясгалан би одоо ерөөс тэгэл. Өдөөгийн баясгалан баг 2000 болол одоо хац тулхад бэлэн болсон байна. Тэгээд эхний раунд бол алдартаа 5 франчайзыг одоо үйл хөдлөгөнө. Таалах юм а 5 франчайзыг. А таалах юм ийм байгаа. Тэгээд танахаас ийшээ ингээ эхлэх үү? Танах тааж эхлэх үү? Тэгэл болж байна. За. Дөрмийн хувьд бол ерөнхийдөө хэвээрээ байгаа. Ганц өөрчлөлт орсон. А бид нэр ярилцаа төгсөн ба юу вэ гэхээр одоо багийн зөвхөн болгон юу яах хэрэгтэй байгаа. 5 кино одоо эсвэл 4 ба ш тахтай. А тэрнийхээ 2 дээр өөрсдийнхөө сонголтоор ярилцаж агаад багаараа нөгөө багаасаа хинт авах. Хинт буюу одоо юу хэмээ? Чип авах тийм дөхүүлж өгөх ийм боломжтой болсон байгаа. За энэ болохоор 5 франчайз байгаа. За 5 франчайзыг үйлдвэрлэгчнэр таалгуурна. Багт нийт нэг багт бол 5 минутын хугацаа мэдээж байгаа. За тэгээд энэ чинээс 5 минутын ёо нилээ уншиж явах чинь ээ. Энэ удаа амархан юм өгөөгүй. Төрөө дараалалар таах шүү. Оо тэр амгүй шүү. Эхнээсээ дараалалар нь явчих таах. Тэгвэл ам. За одоо гэх юм бол одоо. За тэгээд нөх хин давхаар бол ярьж байгаа тий. Шип авахаар л. За 1 2 3 э цаг явсан. 1 in the plants of the app. А за. За, planet of the apps. А Индиан Джонс. А. Үз я. За. За. Мэгтэй ортостэй харуулж гин. А харин тий наа чин. Харин тий наа чи юу лээ? Нуун сум хараад ингээд Робин Гуд юм уу юу юм бэ? Одоо таа гэжгаа арчэр марчэр юу хаваач явчлаа зүйлээ явчлаа за одоо би нэг юм хийчихв үү өөрөд юу гэдэг вэ хинт авч болно за хинт за хилдэгч манай юм чиг ямар юу лээ өөр март чи хуцаа яваад байна хуцаа явж байгаа шүү за хавчи гэдэг хийдэх юм уу PUBG шиг гэдэг хинт өгөх юм уу? За PUBG шиг гэдэг хинт өгч байгаа юм байна. За. Яа, наад чи өстө хэцүү юм байна. За алгасыг. За дараагийнх нь нёгийг алдсан. Аа, Harry Potter. За, Harry Potter. Сүүлийнх нь. За юу болчихсон юм та? За, Robot яваад байна тийм. Аа, Terminator. Терминатор нөгөө юу мөсөн бишээ туулган хүн өнөө юу вэ? За, робот. Аа. Ховрэл. Ховрэл гэдэг. Аа, Бамбл би юу? Ээ. Юу, франчайз нь. Юу. За, франчайз нь дээ. Оо. Трансформс. Трансформс. Яа. За. Бамбл би юу? Хангиг юмсээс авах. Мөнгөнөөс эдгэн нь одоо. Хангиг юмсээ үзег үү, тээ. Зөв мэдгүй. Аа, түгэ дараа. За, ер нь бол өсгөлн л гэдэг байгаад хэцүү л. Тийм ээ, үзегүй байна. Хангиг бас том франчайз шүү, бас өөрөө. Том зохиол ном монтой шүү дээ. За биш. Яа тэгээд одоо Bad Boys багийн юу кинонуудыг өгье. За. Таван кино. Би ч одоо франчайзыг таар гэж байгаа. Бурхан. 5 минутын хугацаа байгаа. Давхцаагүй тий? Давхцаагүй. Аа. Давхцсан кино бол байхгүй. За. Хэдэн минут болцсон бэ хоёул? За, минут 50 секунд болсон. 3 минут 10 секунд хугацаа бол байгаа юм байна. За. Энэ хоёулынх нь одоо таалбар. За. Окей. За. За, 1 2-ын 3-а и цаг явсан. Яг дээр. The Godfather. За. За. Хоёр өгтэй. Итман. Путу. О, Кунг-фу Панда. А, за. Ух, The Lord of the Rings. Хоббит. Эт. О, дур 007. Джеймс Бонд. За, Джеймс Бонд. Vampire. Love Vampire. О, The Twilight.
Танаар яриад амархан юм байна. Тийм шүү мэнтэй харьцсан гоо амархан юм байна мэнтэй. Эдний эдний яг ингэж ойлгохгүй цан гаргасан мэдсэнгүй. Боор нь өгөхгүйсэн. Боор нь. За 1 минут урд явж чинь дээрээс 1 оноо илүү явж байгаа. За 2 дахь раунд. За би аа болохоор 2 дахь раунд маань болохоор алдартай франчайзын дөрүүд байгаа. Алдартай франчайзуудын. Оо одоо энэ яаж үзүүлнэ? За тэгэл. За тэгээ мэдээж юу авах боломж бол байсаар байгаа. 3 хинт өгсөн манай. Тийм танаа багт бол 3 хинт өгсөн байгаа шүү. Танад бол 5 4 хинт дөрүүлээ байгаа. Тийм тийм. За 5 минутын хугацаагаар зааж байгаа би цаг энэчнээс харж эхлэе. Нийт 5 минут шүү уучлаарай. 3 минут 10 секунд хугацаагаар цаг явсан. За нөө. А Wolverine. А X-Men. Wolverine ах, Magneto. За, Magneto байсан байна. За. Энэ Бүгч, за бүгчний хэсэг. Aragorn, Boromir, Faramir, Legolas, Luta юм уу, Elf юм уу? Хүн биз дээ. Сэтгэл юм байна да. Balrog шиг авч болно шүү дээ. Бодоод хэд юм уу? За, Gandalf үстэй. За хин тав хин тав. Эсрэг дүр. За Саруман, Саура. Эй, Саруман. За. Аа үстэй л гэдэг. Аа. Тэгвэл энэ баг чи хийц. За нөгөө. Элин. Мм. Элини. Мм. Гиц. Хэр хэргийн амт юм уу те? Хүн биз дээ. Хуваагдчихдаг. Нөгөө нэг андроидуудын л нэг юм шиг байна те. Нэр нь орж ирдэг андроид хана. Майкл Фасмендер тоглодгоо. Майкл Фасмендрийг авчаа шүү дээ. Аа бид нар чи яг дүрээр л авна шүү дээ. За дүрээр нэр орж ирэхгүй байх. За. За зүгэл болох юм уу? За алдсан за. За. За бод Джеймс Бонд. Дараач кино өстө тий. Үгүй дараач биш. Джеймс Бондын л нэг дүр юм уу? Q эмхтэн. Аа, за Джеймс Бонд хүүхнүүд нэр нь систем мэдэхгүй байна. Джеймс Бонд дарга нь. Дарга нэр орж ирдэг. Тэгэж хэлчихвэл шууд Жуди Денч. Жуди Денч тоглолт. За, хэвээр. Одоо Ralph Fiennes жүжигчин тоглож байгаа. За, алдсан. За, дараагийнх нь. За, байлдантай юм шиг энэ явчихсан. За, Rainbow. Wanda Commando. Тэнгэрээс бууж ирдэ юм уу? Тэнгэрээс дэлбэрдэг тэгснэ байлдантай. Оддын дан. Оддын даны. Darth Vader, Kylo Ren, Obi-Wan, Han Solo. Шот тос шот. Bishop гэдэг нь л тийм. Аа, за за. Bishop тий. Нэм шүү. Нөгөө анхны нэм. Аа, зөв. James Bond. James Bond нэм шүү болохоор яа. За. За, аа, нөгөө багийн. За, харуулдах. За, 5-4 байгаа. Манайх хитэн авсан бэ. А за тамаа хоолны дараа ягаад 7 оноо яг хүн биш гэхдээ дүрийн санаад нь нэг л орж ирдэг байна. 10-аас 7 оноо авсан. Тэгээд 4 минут. Тийм 4 минут 15 секунд авсан байна. Тэр бишоп ч өөрхийн нөгөө энэ гүрээ тасарчаад тасарчаад гэж хэлсэн байдаг шүү дээ. Зя. Цаг харахад бэлэн байгаа. 4 минут 5 4 минут 5 секундын хугацаа байна. 4 шүү явах ирэх байна. За, кино болгон дээр шүү явах даа. Мөнгөн битсэн нэг хөгөөлө битсэн бох. А эхнийх нь аврахан байсан. За 1 2 3 и цаг явсан. Сорвтой Harry Potter. Voldemort. За. Matrix. Morpheus. Agent Smith. А за. За. 3 үлдсэн. Алмас юм уу? Юу ич? Алмас гэнэ. Алмас гэнэ. Брэк хийх юм бол хийх юм бол хийх яв. Хийх яв. Аа. Цаг яваад байгаа. Аа, Холливуудын супер хот тоглолдог. Энэ үс үг би наач бүхнөд Холливуудын супер. Аа, Рэмбо. Орчин үед биш заяа. Аа, Pirates of Caribbean Drift Zen. Pirates of Caribbean Johnny Depp. Оо. За, дөрөхийн нэр шүү. Орч ирэхгүй байгаас тэр нэг гисэн дээр. Цэн байгаас санаа. Jack. Нэг. Оо, Jack. Jack Sparrow. За. Нэр
болохоор ордог юм шүү. Нэг хоёр. Transformers. Bumblebee. А яа. За сүлэх. За. Оо тантан тэг нөө Ip-Man. Куфу банда. Куфу банда гэнэ. Чек бичэн тоолдог. Европ гэнэ. Цас цасан. White. Цагаа. Цагаа эрсд. Цагаа эрсд жижиг тоолдог юм даа. За шипээ шипээ. За. Нэг үрэ. Karate Kid. Алдарт Hollywood-ийн A-тэг гэдэгтэй. Өөрсдөө. Байлдаа. Вандам. Сталоны Шварценеггер тоглодог. Хуучных уу? Орчих уу? Die Hard. Die Hard-с өмнө юм байна те. Die Hard-с хойш сүүл үе юм те. Одоо үе юм байна те. Transporter. Fast and Furious, Expendables. Гол нь цаг бол байгаад байгаа учраас яваад. Нууц байгуулахын ажилтан гэдэг бол. За. Амар тох. Born. Юу юу гэдэг юм бэ? Цагаа өртөө юу юу зүч. Mission Impossible Born хоёр л байгаа шүү дээ. Юу бол. За. Анх удаага баг энэ багтаа энэ форматаар юу тоглоом маань явснаас хойш анх удаага 10 асуултаас 10 л ингээд зөв таалаа. Тэс гайгүй бас ясна л та. Чекс мод төрөл баяр баларч баларч шүү дээ. Тэгээ гүдэг шүү дээ яагаад. Өөрөөс нь хөөдөг шүү гарууд. Ялч юм. Баяр төл хөөдөг. Наадах чи яг одоо эвлүүлээ. Өнгөрсөн дугаар дээр 2 мим болсон байсан. Хойлоо мим. Саяных бас нэг мим болсон баг те. Мим болгож байгаа хүмүүс надад талахар би үчиж байгаа. Зөрлөг нь тэр юм биш үү? Өнгөрийн зөрлөг бол. Чи санал болгож чи дээ те. Мим болгох зоригтой гарав. За тэгээд юу маань хөдөөгийн байсгалын баг маань 10 асуултаас 7 зөв хариулсан. 4 минут 5 секундын хугацаанд 7 зөв хариулсан байна. Баяр үргээ бас тэгээ. Гой таалагсан. А тэгээд юу баг Bad Boys баг маань болохоор 3 минут 3 секундэнд дараа тас юм биш үү? 2 минутын баг хугацаа цаана үлдсэн байсан байна. Нилээ. Дахиад тав тааж хуулаа. Аа байна уу. Нүг альтруугаа тав гаргаад өрдөж чинь хэцүү тав хэцүү байсан. За тийм байгаа. Тэгээд энэ үрээд Look Who Am I болон маань өндөлж байна. Энд өнөөдрийн дугаар нэг ганц хоёр мимтэй болсон баха тий. Тий. За тэгээд хэсэг хугацаа энэ жин нэг талбан дээр үсвэсэн тавиад. За тэгээд хэсэг хугацааны дараа юугаар олцгаа? Preview болонгаар олцгаа.